Йой, галавч өнөөдөр сайхан биш үү? Нэг гоё дулаар бол дулаараа түүтрүүл үүтэрч. Уг нь ч ингээ гоё мод зод ингээ тариа манай монголчууд ингээ болоод байгаа хөх те. Ийм гоё ингээ ногоон байгууламжтай бол цэвэр агаар амьсгалаад хичнээн сайхан уу те. Оо штэ. Миний муу найз чинь мод зод таримаар их юм шээс дээр. Хүү янда. Хоёлаа мод тарьж буян хийх үү? Тэгээл та андаа. Чи зөвшөөрч байгаа юм уу? Зөвшөөрч штэ. Тэгээл тэгвэл энэ хүнд мод зардаг газар хойлоо мод авах уу? Тэгээ. За, хаана очиж мод тарих уу? За, сайн байцгаана уу? За, бүгдэнд өдрийн мэндийг хүргэе. Тэгээ багийнхаа найз одоо Ганатайгаа бид хоёр одоо Улаанбаатар хотод бас цэвэр агаар авчрах гээд одоо сайхан модоо тарих гэж байна. Сая ингээ модоо авчирсан байна. Энэ мод зардаг юм байна. Сүртэй юм шүү. Одоо энийг сайхан суулгана. Хэсэг хугацааны дараа. За. Одоо ч гой сусаа өгшөө. За. Миний нэг утсаа гаргах. Энэ мангар юм чи Instagram дээр нэг зураг дараад өгөхөөс солиорох юм шүү дээ. Хэтэрнэ арай. Анда. Манай Instagram дээр нэг ганц зураг хийгдэх. Хэдэн лайк нааж. Чи бол дараад өг. Чи юу яриад байгаа юм бэ? Үгүй чи зураг даруулахын төлөө чи мод тарьж байгаа юм уу? Хөөе, найзаа. Энэ мод тарина гэдэг чинь заяа аймар том ажил. Энэ хүүхдийн тоглоом биш байхгүй юу? Мод тарина гэдэг чинь эхлээд хараа тухайн хүн чинь эхлээд энэ толгоон дотор энэ зүрх сэтгэл дотор ингээ мод тарьчаад дараа нь энэ хөрсөн дээр мод тарьдаг байхгүй юу? Чам шиг тэгээл худлаа ингээл манайхаа энэ мод тарь. За. Нэ худлаа чи бүр аймар худлаа болчих чи бүр. Нэг аймар худлаа попрал сэтгэлдээ тарьдаг марьдаг гэнэ. Чи чамаас илүү лайк авчихна гэж атаархаад байгаа юм биш үү чи угаасаа. Тэглээ чи эн чи угаасаа удахгүй үхчин заяа. Үхэхээс өмнө газ зураг хөргөө даруулаа юу ч гэсэн нэг тарьснаа хүн амьтан нэг харагдуулаа тэгэл хаях. Чи ямар муухай бодолтой хүн бэ? Би ямар бодолтой хүнтэй мод тарьсан юм бэ? Хөөе, тэгэж ярих юм бол заяа хараа энэ намар тарьсан энэ мод чинь биш үү хараа хөрс голдгүй нэгт. Хоёрт энэ хараа үнц нь сайн бэхждэг заяа. Хөөе, чамд энэ сургуулийн багш нар чинь зааж өгч байгаагүй юм уу? Өдийд ингээд услаад орхихлоор ингээд энэ чинь хөлдөөд тэгээ сайхан дулаарахаар ингээд хөлдсөн ус чинь ингээд доошоогоо ингээд үнц рүүгээ ингээд ороод ингээд илүү сайхан ургадаг. 100 ингээд бүр ингээд энэ жижигхэн модуудаас чи хамаагүй хурдан ургадаг байхгүй юу? Чи ямар новшийн ямар муухай бодолтой юм бэ? Чи мөрөө чи заяа. Чи ингэж мод тарьж байсан чи тариагүй чи дээр заяа чи юм уу? Миний андын зөв юм байна. Мань бүгдийг ойлголоо. Тэгээ дандаа хоёул бүхнийг шинээр эхлэе те. Хоёул энэ модоо суулгачих уу? Хэрвээ танд манай TP Top-ын бичлэгүүд таалагддаг бол та бүхэн маань лайк, шеэрээ харамгүй хайрлаарай. Баярлалаа.